Шүүмжлэлд дагуулж байгаа нэг асуудал бол монголчууд айрыг эсгэхдээ хөхүүрийн орондоо стандартын шаардлага хангахгүй технологиг ашиглаж байна. Энэ нь үндэсний уламжлалаас гаржиж чанаргүй бүтээгдэхүүн бий болгох эрсдлийг дагуулсаар байгаа маа. Харин энэхүү тэмцээнд 4 аймгийн 20 гаруй сум 30-аад малчин өрх оролцож хамгийн чанартай хөхүүрийн айргийг тодрууллаа. Энэ Монголын уламжлалд соёлын одоо нандин өв гэж нэрлэгдэх болсон энэ хөхүүрийн айргийн ач холбогдлыг залуу үе маань хэр зэрэг ойлгож байна вэ? За малчит маань энэ гүүгээ саахта ямар арга технологи хэрэглэж байна вэ? Уламжлал арга хэрэглэж байна вэ? Шинэ технологи хэрэглэж байна вэ? За энэ экологийн энэ айхтар цэвэр бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа энэ хэрэглээг хүмүүс одоо юу гэж үздэг юм? Энэ талаар бол бид үндсэндээ судалгаа хийлээ. Жишээлбэл одоо бид айл болгон хөхүүрээ ахиж сэргий гэдэг ийм үйл ажиллагаа явуулсан. За өнөөдрийн наадмын үйл ажиллагаанаас харахад бол энэ үнэхээр ирс нэмэгдсэн байна. Айргийн нутгаар төрийн бус байгууллагаас зохион байгуулж байгаа энэхүү тэмцээн нь үндэсний өв уламжлал тэр дундаа бит бус өвийг таниулах зорилготой юм аа. Цаашид айргийг дэлхийн соёлын өвд бүртгүүлэх талаар яригдж байгаа энэ үед үндэсний уламжлалт эдэ ундаага Монгол аргаар боловсруулах нь чухал байгаа юм аа. Түүнчлэн энэхүү айргийн тэмцээний үеэр уран дэмбээчин шалгаруулах арга хэмжээ болсон юм. Өрнгө үлжит гэдэг чинь бас өрмс сум. Энэ айргаараа бас энэ сумд алдар гравитаны нэр хүндтэй бас сум байдаг юм аа. Тэгээд одоо би өнөөдрийнхээ энэ айргийн тэмцээнд өөрөө би ирээн оролцож гэр оронтойгоо ирж тэгээд дэмбээгээр нь одоо бас төрүүлж ин тэр гүн барилсандаа баяртай байна. Төлийг баяртай байна. Сайхан маань сэтгэл их өндөр байна. Тэгээд одоо манай онцлог бол айргийг л нэг сайхан гэдэг хэдгэл сум да. Ер нь бол одоо тийм онцгийн хэмжээнд бол одоо ер нь бас нэг дандаа дээд тэргүүн байрлаж байгаа тийм сум. Монгол орны 5 аймгийн нутгаараа 4000 км явж 300 айлын айрг амталчээ. Үүнээс хамгийн сайн айрагтай 30 айлыг шалгаруулсан юм. Хүү айргны нутгаараа тэмцээнд өргөн бүрэлдэхүүн ирэх байсан ч цаг уурын байдлаас болж ихэнх нутгаар гандуу байгаа учраас Дундгов аймаг оролцож чадаагүй байна. Түүнчлэн Төв аймаг баг бүрэлдэхүүнтэй оролцсон гэдгийг тэмцээний зохион байгуулагч онцоллоо.